이거 나왔어. 아, 이거. 일생 허른 걸어본시. 신결의 tlok 일생 허른 걸어. 이런 시. 텐트텐 북텐트 танд ч хэрэг хин нэг нь миний араас явахыг хүсвэл тэр хүн өөрийгөө үгүй эсгэж өдөр бүр загаад байгаа уурж намайг даг. Бид нараа өчигдөр Чонан хотод бизнес эрхлэгчдийн уулзалт хийсэн. Орой бид нараа аудын нэгдсэн зуудлаа хийсэн. Бид нараа өчигдөр энэ дээр зогсоод Библийн тухай ярьж, Бурхны үгийн тухай ярьж байгаа. Миний хувьд үнэхээр талархууштай, нэр төрийн зүйл, үнэхээр гайхалтай, нэр төрийн зүйл юм байна. Үүнийг юугаар би илэрхийлж чадах вэ лөө? Заримдаа надад ийм сэтгэл орж ирэх үед байгаа. Бид нараа дэлхийн чуулган хийх үед бид нараа онцгой зоч хүндэт зочдыг дуудаад лекц уншуулдаг. Энэ дэлхийн алдар тунгуудаа бас нэр хүндтэй хүмүүс байгаа. Тэд нарын ярианаас сонсоод үзэх юм бол үнэхээр бид нар бол ерөн үнэхээр ал- гайхамшигтай хүмүүс их байдаг юм битлээ. Агуу хүмүүс их байдаг юм битлээ. Би ном их уншдаг байсан биш хэлдэг. Ерөн тэд нарын бичсэн номноос уншаад үзэх юм бол үнэхээр энэ харууд агуу хүмүүс, мундаг хүмүүс их байдаг гэтлээ. Харин аврагдсны дараа би итгэлийн амьдраад үзсэн чинь. Би Иесус Христийн тухай таныг мэдэх тусам хүн хичнээн мундаг байдлаа ч гэсэн үнэхээр гайхамшигтай хүн байсан ч гэсэн үгүй хүн байсан. Нэг гайхамшигтай номын зохиолч байдлаа ч гэсэн тэр чинь хүнээс гарсан хүний төдийлөн байсан. Бодол төдий байсан. Бид нарын уншиж бас бид нарын итгэдэг юм бивэл бодол Бурханы үг юм аа. Бид нарын итгэдэг Есүс Христос жинхэнэ Бурхан юм аа. Өнгөрсөн 7 хоногт би хэлсэн. Йохан 11-р бүлэг дээр Есүс Мария Марта хоёртой уулзсан. Лазар өгсөн. Лазар өгөхэд оршуудлагдчихсан. Оршуудлагдаад 3-4 хоногийн дараа тэр цогцсоос үнэр гарч исэн. Яг тийм байдал дээр Есүс ирээд Лазар бос гэсэн, гараад ирэх гэсэн. Тэгж ирж чадж байгаа Есүсээс өөр хинч байхгүй юм байна. 38 жил туршийн өвчтэй хүнийг хараад чи бос дэвсгэрээ аваад яв гэж хийж чадхаар хүн бол Есүс Христос өөр хүн байхгүй юм байна. Өөр хинч байхгүй юм байна. Тэр дөрвөн сайн мэдээ ном дотор үнэхээр амьд оршиж гайхамшиг үйлдэлжсэн Есүс. Одоо өнөөдрийн энэ нийгэмд бидний зүрх сэтгэл дотор амьд оршиж байгаа. Амьд оршиж бид нараа дамжуулан гайхамшиг үйлдэлж байна. Тэрийг бодож үзэхэд Бурхан бидэнд
Итгэлээр амьдрах, итгэлийн амьдралаар амьдрахаар Есүс Христийг бидэнд өгсөн. Харин бид нар тэрийг мартаад заримдаа тэрийг мартаад Есүсийг мартаад өөрийнхөө хүчээр итгэлээр амьдрах гэхээр өөрийнхөө дутагдлыг их мэддэг. Сатан бидний асуудал бидний дутагдлуудыг харуулж өгдөг. Тэрнээс бодлоо ийм байж би эзэнд таашахдаж чадах бодлоо, таалагдаж чадах бодлоо, эзэн надад туслах бодлоо. Ийм бодол, ийм бодлоод бидэнд орж ирдэг. Өчигдөр тэр бизнес эрхлэгчтэй уулзаад би илгээш нартай ингээд тэр суугаад тэр оролцсон хүмүүсийг харсан чинь би инхээхэн танихгүй л дээ. Яг тэдэнтэй би нүр тулж уулзаад бас ярилцаж үзсэн ч юм уу. Би яг тэдний сайн мэдэхгүй байсан. За хэрвээ тэд нараа манай сүмд ирж удсан бодол үнэхээр аврал аваад удсан бодол үнэхээр бид нар удсан бол зүрх сэтгэл дотроо Есүс Христтэй амьд оршиж байгаа. Амьд оршиж байгаа нь ойлгомжтой. Өнөөдөр энэ цуглаан дээр ингэ сууж байгаа хичнээн итгэлээр баг. Харин энд сууж байгаа хүмүүсийн ихэнх нь нүдлээс уучлагдаа зөв төв болсон баха. Би нүдлээс уучлагдаа дахин төрсөн. Доргойж тийм итгэл нь тийм итгэл нь та бүхэнд байгаа гэж бодож байна. Ер нь тийм итгэлтэй хүмүүс энд сууж байгаа үстэй. За энэ нь юу гэсэн утгатай вэ гэвэл та бүхэн энэ сууж байгаа хүн болгонд Есүс Христтэй та бүхний сэтгэл дотор амьд оршиж байна гэсэн утгатай байна. Энэ сууж байгаа хүмүүс бүгдээрээ сэтгэл дотор ариун сүнс оршдог. Оршиж байна гэсэн үг. Би энэ тэгч нарыг харахад үнэхээр баяр хөөртэй, талархалтай, итгэл найдаж төрдөг. Харин бид нар үнэхээр аврагдсан тодорхой дахин төрсөн нь үнэн. Цаад л манай сүмд ирж ижил жинхэнэ итгэгч гэж дуудах холдолно. Би хэдэн удаа ирсэн. Би багасаа өөр Пресвитериан сүмд явж байгаа 19 настай ахтлах анги 3 дугаар ангид сурж авах үед манай сайн мэдээ цуудлааны тусаанд тусаанд нэг салбар байсан. Тэр салбарт анх явсан. Надаас төрүүлж манай сүм рүү ирсэн. Найзууд байсан л та. Ким Жэмон, Ким Жунго, Баг Хёнхо мэдгээр хүмүүс байгаа. Анх удаа сайн мэдээ цуудлаанд ирсэн чинь тэр сүмийн итгэгч нараа манай найзуудыг хараад Ким итгэгчээ эсвэл Б итгэгчээ эсвэл Жон итгэгчээ эсвэл Баг итгэгчээ тэд нарыг манай найзуудыг туудж байгаа харахад хүн бодно өөр уухтай байсан. Гэтэ бүгдээ итгэгчээ гэж дуудаж байсан. Ах トゥ гэж бараа ах トゥ гэж ярьдаг байсан байхгүй. Уг нь ах トゥ гэж ярих гэвэл нэг эхээс төрөх өстэй шүү дээ. Би багасаа сүмд явсан мөрдлөө. Нэг удаа хин нэгнээс яг жинхэнэ төрсэн ах トゥ шиг дуудагдаж үзээгүй болохоор үнэхээр надад соёлын чачраад л орж исэн. Харин намайг хараад хүмүүс зүгээр харин
танихгүй танихгүй байсан болохоор намайг ах ч юм уу мэдүү гэж хэлж чадахгүй байсан. Хэлэхгүй байсан. Тэгээ Библи дотор аврагдсан хүмүүс нэг сүнснээс гарсан юм чинь ах トゥ гэж дуудаж одлоо. Бид нэр аврагдсны дараа хүн болгоо итгэлээр сайн амьдрахыг хүсдэг. Зөндөө сайн үйлчлэхийг хүсдэг. Одоо би итгэлийн амьдралаар амьдрдаг болсон юм чинь. Үнэхээр би сайн хиймээр байна гэж хүссэн харин итгэлээр амьдрч болохгүй үед байгаа. За би аврагдсан мөртлөө яа ингэж байна. Яа итгэлээр амьдрч чадахгүй юм байна. Ггүй байгаа юм байна. За би аврагдсан хүн. Гэтэл итгэлгүй байна. Би тэр хүн шиг амьдрч чадахгүй юм шиг байна. Тийм бодлоод хаяаны дотроо орж ирдэг. Харин хүмүүс ямар нэгэн байдлаараа сайн хийх ёстой гэж боддог. Бас бурханы өмнө ямар нэгэн байдлаараа бурхандаа гайхуудлах гэсэн сэтгэл байгаа. Харин хамгийн гол нь юу вэ гэвэл ерөө итгэлээр амьдрахын тулд өнөөдөр бид нарыг уншсан Библиэл дээр гарсан шээ. Есүс Христос юу гэж хэлсэн бэ гэвэл Лук 9:23 тэр тэдэнд бүгдээд нь хандж хэрэв хэн нэг нь миний араас явахыг хүсвэл тэр хүн өөрийгөө гүйцэтгэж өдөр бүр загалмайгаа өөрч намайг намайг ямар салбар дээр ажиллаж байгаа ч гэсэн хөгжөө дэвшихийн тулд хөгжихийн тулд намайг ямар нэгэн ажил дээр хөгжөөр дэвшилтэй болмоор байвал яа үндсэн анхаа шатны өндөр маш сайн бэлдэх хэрэгтэй. Ерөнхий боловсролын сургууль дээр анхаа шатны сургалтын сайн хийж чадахгүй бол математик ялангуяа математик бол анхаа шатны өмнөөс сайн дасгаж сайн сурч чадахгүй бол удлаар хэцүү бодлоо. Наваа сургууль сурч авах үед наваа сургууль сурч авах үед хамгийн хэцүү хичээл нь математик байсан. Хичээгээд байсан ч гэсэн ерөөсөө ингээ хөгжихгүй байсан. Ерөөсөө ахахгүй байсан. Яа тийм байсан бэ гэвэл ер нь математик бол анхаа шатнаас сайн сураад сайн тасч ижил улаан амархан байсан. Манай градус найруулгын хамтлаг дэлхийн хамгийн шилдэг найруулгын хамтлаг гэж хэлэхээр болсон. Мантободорбо Swiss Montreux гэсэн оролдолтой Италийн Рио де Гарда гэсэн найруулгын уралдаанд оролцоод нэгдүгээр байранд орсон. Одоо тийм байр ажилласан юм чинь дахиад тийм уралдаан тэмцээн оролцох шаардлага байхгүй. Анхнаасаа манай найруулгын хамтлаг тим зэргийн хамтлаг биш байсан. Анх үнэхээр энгийн зүгээр итгэгч нараад л байсан. Анхнаасаа хөгжмөр мэрэгч ч юм уу мэрэгчлийн хүн биш байсан. Харин папастра тэр найруулгын хамтлагийг удирдахдаа бид нар ерөө сайн мэдээний төлөө дуудлууд тэрхийн хамгийн шидлэг нь болно гэсэн. Хичнээн папастра тэгжсэн ч гэсэн тухайн үед найруулгын гишүүд өөрийнхөө нүдээр өөрсдийгөө харахад өөрсдийнхөө чадварыг харахад дэлхийн шидлэг бодлого нь үнэхээр хол юм шиг санагдчихсэн. Нэг жирийн одоо хамтлагад бас хөрөлцөхгүй байхад
тэд нарыг гүйцээгүй байхад харин Папастраа бид нараа ерөн сайн мэдээний төлөө дуудвал тэдний хамгийн шилдэг нь бодлоо. Онцгой жил тэгж сонссон үед тэр найрал дууны хамтлагийн гишүүд бид нар өөрсдөө харахад дэлхийн шилдэг гэж хийж болохооргүй юм шиг санагдаж байгаа ч гэсэн Бурхны бод бид нарын дэлхийн шилдэг гэсэн бол бид нараа дэлхийн шилдэг нь мөн байна. Бид нараа дэлхийн шилдгийн найрал дууны хамтлаг юм аа. Гэж ярих хүртэл 7 жилийн дараа дэлхийн хамгийн шилдэг найрал дууны хамтлаг гэж хэлж чаддаг болсон гэнэ. Яг тэрнээс өмнө болохгүй байсан бай. Яг тэгж хэлж болохгүй байсан бай. Өөрийнхөө нүдээр өөрсдийгөө харж исэн болохоор өөрийгөө хараад өөрийн гэсэн ойлголттой байсан. Харин Папастра байнга тэр ярьсаар байгаад яг 7 дахь хичээл болсон үед тэр найруулгын хамтлагийн гишүүд өөрсдийнхөө бодлыг хаяад Папастрын хэлсэн үгийг ёсоор хөдлөж авсан чинь тэр үед бурхан Борис Авадлян гэсэн нэртэй Оросын Оросын Санкт-Петербургийн хөгжмийн их сургуулийн профессорыг удирдаачаараа оруулж өгсөн. Тэгэхээр найруулгын хамтлагийн гишүүд бид нар бол дэлхийн хамгийн шилдэг удирдаач ирсэн учраас манай чадвар маань улаан твших юм байна, хөгжих юм байна гэж бодсон. Харин тэр Оросын удирдаач дандаа хамгийн үндсэн тэр дууны өнгө ба дуу заадаг гэсэн. За өвөн найруулгын гишүүд маань Дорэми па судлаа шидөө гэж мэдэхгүй хүн гэж тийм байх вэ. Тэр удирдаач та нар дуу гэж дуулаа гэсэн чинь сонссны дараа та нарыг гаргаж байгаа тэр дууны өнгө тэр дуу биш байна. Тэр дуугийн жинхэнэ өнгө биш юм байна. Яа та биш гэж эн чинь дуу штэ. Дараа мэдсэн. Тэр дуу одоо нот байгаа тийм ээ. Тэр дууны тэр нот үндсэн яг стандартын дуу гэж байна. Адилхан яа дууны адилхан дуу гэж адилхан санагдаж байгаа ч гэсэн стандарт биш гэж хэлсэн. Тэр Борис Авадлян гэдэг удирдаач бол маш мэдрэмжтэй хүн байсан. Тэр найруулгын гишүүд би дуу гэж дуурсан штэ. Яа ийм дуу биш гэж. Яа өнгө нь буруу гэж. 6 сарын турш тэр дуу нотын өнгийг тодорхой гаргуулах гэж маш хичээж байсан. Харин бодгүй байсан учраас тэр найруулгын гишүүд бас хич байсан. Тэр удирдаач ч гэсэн хэцүү болсон. Та нар ингээд дуулах гэж хичээхээ бодлоо. Хажууд гишүүдийн дуунаас сонсоод үзээрэй. Юу сонсоод чадвартай бодвол ялгах чадвартай бодлоо. Миний дуулж байгаа миний гаргаж байгаа тэр дуу яг стандартын дуу мөн үү биш үү гэдгийг та бүхэн бусдынхаа дуугарлыг сонсоод ялгах ёстой. Тааруулах ёстой. Тэгээд хэдэн сарын дараа сонсох чадвартай бодлоо. Яг стандартын дууны нотыг гаргаж чадсан. Тэрнээс хойш найруулгын хамтлагийн гишүүдийн дуучдын чадвар маань удаан хөгжиж байсан. Эцэстээ урлагийн тэмцээнд оролцоод бас байраа ажиллаад Германы Маркт Ободорфу урлагийн тэмцээнд оролцсон гэсэн чинь тэр Борис удирдаач юу гэж хэлсэн бай гэвэл та нар өмнөх үеэс та нарын ур чадвар хөгжсөн өнөө.
Харин тийм олон улсын хэмжээний уралдаан тэмцээнд ороод шагнал байраа эзлэх нь арай хөрөхгүй юм байна. Арай харин тэр үед тэр хамтлагийн дарга бидний хувьд тэр шагнал байраа хүртэх нь чухал биш ээ. Тэр том тээжлэн дээр гараад тэр дэлхийн хэмжээнд өрсөлдөх үз чадвартай болж ижил бид нар удлаан хөгжих бодлоо. За тэгвэл бид нар бодлоод үзье. Тэгээд маш сайн бэлдээ дасгал хийгээд тэр худалдааны тайзан дээр гараад Красносын найруулгын хамтлаг дуурсан чинь бид нараа нэгдүгээр баяранд орох юм шиг байна гэсэн сэтгэл төрсөн гэнэ. Яагаад гэвэл хамгийн анхны дууны нот бүгдээрээ ижил адилхан байсан. Бүх хамтлагийн гишүүд тэр стандартын дуу өнгө гаргах нь маш хэцүү байдаг аахгүй юу? Тэрэн шиг итгэлийн амьдрал бас анхаан шатны юм байгаа. Харин ихэнх хүмүүс тэр итгэлийн амьдралын анхаан шатны зүйлийг сайн мэдэхгүй учраас тэр анхаан шатны өмийг тоохгүй шалахгүй гэж бодоод явж байгаа учраас зүгээр одоо хичээгээд зүтгээ итгэлтэй болох ёстой, сайн үйлчлэх ёстой. Яагаад болохгүй байгаа юм бэ гэж боддог хүмүүс маш их байгаа. За би ч гэсэн пастор бодлоо сайн мэдээ сонсоо, сайн мэдээ тараагаад Библийг уншаад залбираад явхад болох юм шүү гэж боддог байсан. Папа пастор надад анхаан шатны өмнө ч гэсэн сайн сураагүй байна гэсэн. Яагаад надад сураагүй гэж хэлж байгаа бодлоо. Аврагдсан юм чинь анхаан шатны өмнө бүрэн төгссөн гэсэн юм шүү. Би одоо залбирсан чинь бас бурхан хариулт өгсөн. Бас сайн мэдээ тараасан чинь хүмүүс аврагдал авсан. Надаас зөвлөгөө авсан хүмүүс бас өөрчлөгдсөн. Ингэж итгэлээр амьдарч байгаа. Пастор яагаад бид нарыг буруу гэж байгаа юм бэ? Буруу гэж байгаа юм болоо. Яагаад биш гэж байгаа юм болоо. Яагаад харахад пастор шиг итгэлээр амьдарч чадахгүй байгаа болохоос тэглээ ч гэсэн би бустай харьцуулахад арай гайгүй сайн мэдээ сайн тараад бас бусдаа бас зөвлөгөө өгдөг ингэж амьдарч байгаа яа пастор аваа буруу биш гэж байгаа юм бодлоо. Тэгээ би пасторын анх хэрхэн аврагдсан бай тухай гэрчлэл маш олон удаа сонссон. Харин пастор семинар хийх бодлого 1962 оны 7 сар би тэр өдрийг чейлсэн. Пастор ямар семинар явуул ерөөсөө семинар явуулах болгондоо өөрийнхөө аврагдсны тухай ярьдаг. Дандаа өөрийнхөө аврагдсны тухай яриад их юм. Харин бурхан би арай эцэстэн пасторын амьдралаар бүхгүй хүн болсон. Гүйтсэн. Бурхан намайг тийм хүн болгосон. Би анх яг тийм байдалд орсон үед бурхандаа гомддог байсан. Хүнд гомддог байсан. Сүмд гомддог байсан. Бурханы бодлуудад гомддог байсан. Өөртөө ч бас гомддог байсан. Харин пастор надад ямар зөвлөгөө өгсөн бэ гэвэл чи ямагт муухай хүн гэдгийг бүү мартаарай. Ямагт муухай гэдгийг бүү мартаарай гэсэн. Би тэр сургаалыг зургсгэлээ тэгээд итгэлээр бас амьдарч үзсэн чинь би ямагт муухай хүн гэдгийг дандаа амархан мартаад байсан. Мартаад байсан. Итгэлийн амьдралын анхаан шатны зөвхөн дуутай зөвлөж үзэх үед
Анхаа шатны зүйл юу вэ гэвэл эдгээр амьдралын үндэс суур нь юу вэ гэвэл эхлээ эхлээ 6-гийн 5 юм аа. Эхлээ 6-гийн 5. Ялан дэлхий дээрх хүмүүсийн бузарг юм хөдлөмж их бас тэдний сэтгэл санаа хүсэл бодол бүхэн ямар ч муухай болсныг хараад энэ сургаад энэ үгийг байнга уншиж бас мэддэг байсан, чэйжлэл байсан. Эзэн дэлхий дээрх хүмүүсийн бузарг юм хөдлөмж их бас тэдний сэтгэл санаа хүсэл бодол бүхэн ямар ч муухай болсныг хараад Бурхан бид нарыг харахад бидний сэтгэл дотор байгаа бодол санаа бүхэн ямар ч муухай болсон гэж байсан. Намайг харахад харин би өөрийгөө харахад ямар ч муухай хүн гэж хэлэхээр хүн биш байсан. Манай сайн мэдээж судалгааны пасторууд ерөө ямар нэгэн тийм бузар муухай үйлдэлсэн бодлоо. Би ямар завхаарсан уу? Би ямар одоо мөнгө самшигсан уу? Хулгай хийсэн үү? Гэтэл ерөө итгэрлээр амьдарч чадахгүй байсан да жоохон сэтгэл дундуур байдаг болохоос биш. Харин доор хаяж сайн мэдээж судалгааны пастор хүн бод Библийн сургууль төгссөн хүн юм чинь сайн мэдээ итгэл амьдрээ, сүм судлааны итгэл амьдрээ гэсэн бодлон да. Миний сэтгэл дотроо би өөрийгөө ямар ч муухай хүн байснаа амархан мартчих. Би бол сайн мэдээ төлөө амьдардаг хүн. Би өөрөө эзний төлөө амьдардаг хүн гэж өөрийгөө андуурч явдаг байсан. Танайхан ямар асуудал үүсдэг вэ гэвэл өнөөдөр уншсан Библи дээр хэрвээ миний араас явахыг хүсвэл энэ ч байсан миний араас явахыг хүсч байвал өөрийгөө үгүйсгэж өдөр миний дагалдмаа үүрч аваарай гэсэн. Үгүйсгээрэй гэдэг чинь өөрийнхөө бодлыг хаяарай гэсэн. Өөрийн бодлоо хаяад Иесусыг даах ёстой гэсэн. Би Иесусыг дагж бас Бурханы бодлыг дагж бас сүнс бодлооныг дагж явхад харин өөрийнхөө бодлыг хаяагүй өөрийн бодолтой хэвээрээ явж байгаа явж исэн хүртлөө Иесусыг дагаад явж байна гэж боддог байсан бас Бурханы бодлыг дагаад явдаг гэсэн болсон сүнс бодлооныг дагдаг хүн гэж боддог байсан. Бас өөрийн бод санаа хэвээр байсан. Тэгээ би өөрийгөө ямар ч муухай хүн гэдгийг мартчихсан. Яа тэгэл өөрийнхөө би үйлдэлийг харуул тийм хорон муу биш байсан. Харин бид нар итгэлээр амьдрмаар байвал итгэлийн амьдрал нь эцэстэн бид нар Бурханы үгийг зөрчилдөлтэй хүлээн авах ёстой. Бурхан бидний нөхцөл байдлыг өөрчлөх ч юм уу бидний асуудлыг шийдвэрлэхийг хүсэж байгаа хахад ямар нэгэн өвчин байвал өвчнөөс эдгэрхээ туслаарай мөнгө бол мөнгө өгөөч гэж гуйгаад өнөөдөр гэрчлээсэн нэг итгэгч байна. Би тэр эсийн бүлгийн цуглаанд яваа тэр хүний гэрчлэлийг сонсон байхгүй. Уун ерөөсөө ах гэж байхгүй амьдралын ах гэж байхгүй ажил дээр ч гэсэн ямар ч одоо ах гэж байгаагүй байсан. Харин сүүлийн үед Бурханы нэгүслэлээр бас аврам тушаад ах хийсэн гинэ. Зүгээр сонсоод тэр хүн Бурхандаа өрөвдсөн байж тээ гэж. Харин тэр процессыг хараад миний бодлоо үнэхээр ямар ч муухай байсан ба хорон муу байсан байна.
Өөрийнхөө бодол санаа, өөрийн бодлыг хайсан чинь эзэн адил хийж байсан. Бурхан бидэнд ямар нэгэн нөхцөл байдлыг өөрчлөхөөс өмнө Бурхан бидэнд бидний зүрх сэтгэлдлийг өөрчлөхийг хүсдэг. Бурхан хамгийн түрүүнд үгээр дамжуулан бидэнд үзэгддэг. Бурханы үгийг зүрх сэтгэлдээ хүлээж авахаас саадуулж байгаа зүйл бол бидний бодол санаа юм аа. Харин бид нар өөрийн бодол санаа хайлгүй тэр бодол санаатай хэвээрээ хэвээрээ байж Бурханы үгийг сонсох гэж хичээж байдаг. Айдлын зүрх сэтгэл дотор та нар өөрийн гэсэн бодол боссон учраас та бүхний сэтгэл дотроос гарч байгаа бодол санаа хайхгүйгээр Бурханы үгийг зүгээр хүлээн авч байгаа учраас болохгүй юм байна. Тийм байдалтай бол хизээч тэр хүний зүрх рүү Бурханы үг орч чадахгүй, Бурханы үг ажил хийж чадахгүй. Итгэлээр амьдарч үзэхэд итгэлийн амьдралаар амьдрах. Бурханы үг ч юм уу, Бурханы буудлын үгийг сонсохгүй дээ. Дандаа миний сэтгэл дотроо өөрийн бодол төрж байсан. Тэр Бурханы үгнээс эсрэг Бурханы үгийн эсрэг байдаг миний бодол байнга орж ирдэг. Сая ширээ цуглаан болсон. Манай бид нарын хийж байгаа пасторуудын уулзалтанд тэрийн үйлсийн сүмийн пасторууд их эрүүл 20 багта 15 ирдэг. Зарим нь тэтгэврт гарсан пастор ч гэсэн байгаа. Одоо ажил хийж байгаа пастор ч гэсэн байгаа. Бурханы нэгүслэлээр бид нараа хамтдаа ярилцаж бас уулзж байснараа бид нараа ерөө харилцаа ойр татан болж байсан. Тэр пастор юу вэ? Яг манай сайн мэдээ чуулганы пасторудаас арай дээр юм байна. Тэднээс тэтгэврт гарсан нэг пастор байсан. Тэр пастор нь үнэхээр манай сайн мэдээ чуулганы талаар бас манай сайн мэдээнээс сурах гэж маш идэвхтэй одолцтой Солонгос сум чуулганууд өрөө сайн мэдээ чуулганы ярьж байгаа энэ сайн мэдээ хүлээж авах ёстой гэж хэлдэг гинэ. Өнгөрсөн 4 дахь өдөр Тэчон Тэчон гэдэг сумд CLF уулзалт хийх гэжсэн. Цуглаа эхлэхээс маань цаа уучсан чинь нэг хүн пастора одоо нэг пастор газар дээр унсан байна. Тэр пастор яасан гинэ? Өө тэтгэврт гарсан ч гэсэн ирээд л байсан шүү дээ. За ерөн ухаан алдах өстэй хүмүүс бод манай сүмийг буруутгаж эсэргүүцэж тавьчтай хүмүүс ухаан алдаж өвдөх өстэй шүү дээ. Харин нөгөө пасторууд манай сайн мэдээ чуулган руу сэтгэлээгээд манай сайн мэдээнээс сурах гэж маш идэвхтэй оролцож байсан хүн яагаад ухаан алдаж байгаа газар дээр унсан болов? Тэр манай сайн мэдээ чуулганд ирснээр өрөөгдсөн ингэсэн сайн болсон гэсэн сурахтай болох ёстой байтал. Харин эсрэгээр манай сайн мэдээ чуулганд ирсэн чинь өвдөө бүр одоо муудсан гэж сонс. Би гадагшаа гараад үзсэн чинь тэр пастор маа яг газар дээр унаад ухаан адалт хийжсэн. Тэгээ би пастраа гэж дуудсан. Түргэн дуудсан уу гэсэн чинь түргэн дуудсан гэсэн. За тэгвэл хамтдаа залбирцгаая. Бурхан минь үнэхээр энэ пастор эрүүл мэндийг та хамгаалж өгөөрэй.
Энэ хэрэгээр дамжуудлаа танд алдарыг өргөхөөр болгож өгөөрэй. Тэгээ түргэн машин ирсэн. Тэгээ дарагдтыг үзээ бас машинда хэвтүүлээд аваа явсан. Гэсэн чинь үйлс 20 дугаар хөдөлгөөс гарсан гэж санаанд орсон. Үйлс 20 дугаар хөдөлгөөр дээр ээж под маргааш аян замдаа гаргаж ирсэн болохоор шүнжэнгөө 3 давхар дээр гараад шүнжэнгөө 3 давхар дээр гараад итгэгч нартай номнод л хийж байсан. Тэр 3 давхартай цонхон дараа сууж байсан. Юток гэдэг нэртэй задлаа байсан. Харин тэр нойрмох байж байгаа тэр цонхны тавцанаас унсан. Тэгээд хүмүүс тэр задлуу руу очсон чинь тэр ютуг маань нас орсон байсан. Харин Паул очоод тэр ютукийн тэрврээд юу хийсэн бэ гэвэл та нар дугаа бай. Энэ хүний эмэн түүний дотор байгаа юм байна гэсэн. Тэгээ Паул түүнийг тэрврээд эмэн бай гэсэн. Энэ хүүхдийн эм Үйлс 20 ав 10. Харин Паул буу ирж түүнийг тэрврэн хэвтээ бүү зоо тэр эмэд байна гэдлээ. Та нөгөө пастор өгөхгүй юм байна штэ. Дараа нь тэр ютуб гэдэг задлуу үнэхээр амьдраад үнэхээр баяр хөөр болсон. За бид нар тэр пастор яахаар тэгж ухаан алдсан бодлоо зүрхний шигтснээс болсон уу эсвэл ямар нэг өвчний удмаас тийм болсон уу? Ямар шалтгаанаар тэр пастор ухаан алдсан мэдэхгүй байсан. Гэхдээ та нарт дуугаа бай. Тэр ямид байна гэсэн. За ямид байна гэсэн юм чинь. Амаа гэж хүлээн зөвшөөрөхөд бодлоо нэстэй. За тэр YouTube бодлохоор номнол сонсож авах үед тийм болсон. Харин нөгөө пастор номнолч номнод эхлэегүй байхад ухаан алдсан штэ. Тэр Библиэс гарсан үг миний зүрх сэтгэл рүү орохоос саатуулж байгаа нь миний бодол байсан. Тэгээд би өөрийгөө ямагт муухай хүн гэдгийг мартсан үед хамаа намаагүй ингээд бодол хүлээгээд авчдаг. Яа тэгээд нөхцөл байдлын хараа яг нөхцөл байдал нь бидний бодолсоо яг таарч байгаа учраас яг бодсоо таарч байгаа учраас тэр нөхцөл байдалд итгэдэг байхгүй юу. Тэгээ би сэтгэл дотор сатана зай гэсэн. За эдгээр номдлон эхлэегүй байсан ч гэсэн номнод л эхлэегүй чухал биш ээ. Бурхан түүнд амьд байна гэсэн бол тэр хүнд бас амьд байгаа юм байна. Амьд байгаа нь үнэн юм байна. Тав хүн бас тэгж шийдэх ёстой. Миний сэтгэл дотор тэр хүний ухаан алдсан ямар ч асуудалгүй болсон. Тэгээд би бэлдсэн номдлоо нэг цагийн туршээ. Үнэхээр би тайван сэтгэлээр зөрөгтэйгээр чөлөөтэй ярьсан. Тэр өдөр үдээс хойш 3 цагийн үед Нүүмэр 3 цагийн үед Оростой ажиллаж байгаа пастортай уулзалттай байсан учраас би 12 цаг гээд тараад 12 цагт дуусгах ёстой байтал. Миний жоо удасгаад ярьсан. За би ерөн бүтсэн өдөр ч гэсэн за юу ч гэсэн би цагийн дотор дуусгаанаа гэж. Харин ингээ яриад байвал ямар дандаа ингээ сунжруулаад ярьсан болохоор дандаа цагаас хэтэрсэн байсан.
Уг 12 цагийн орчин бодлого дуусгая гэж бодсон чинь. Тэр Тэчан сумын хаалга онгоогоод нөгөө газар дээр ухаан надлаа унсан хүн маань хаалгаа онгоодлоод мөргөдлийн задлуураа орж ирсэн. Тэгэхээр би бүгдээрээ хаалгаа ташцгаая, бурхандаа алдарыг өргөе гэсэн. За бид нар энэ бодлоор бидэнд ийм тийм нөхцөл байдал, ийм тийм асуудал ирээд энэс болж тэрнээс болж итгэлээр амьдрч чадахгүй гэж боддог. Бас өөрийгөө хараад би ийм зүйлээр дутагддаг, бас тийм зүйл дээр сайн чадахгүй, ийм зүйл надад байхгүй, ийм юм надад байхгүй. Тэрнээс болж би итгэлээр амьдрч чадахгүй гэсэн бодлоод амархан авчдаг. Харин би бодлоо бидний итгэлийн амьдруулахын тулд Бурхан бидэнд Есүсийг өгсөн билээ. Есүс өгсөн юм аа. Амен. Нүглээс уучлалыг аваарай. Ариун сүнсийг бэлтгэгээр авах болно. Есүс Христосийн цусаар нүглээс уучлагдсан мөн бодол бидний сэтгэл дотроо ариун сүнс амьд байгаа. Бас бидэнтэй хамт байгаа. Яагаад Бурхан бидэнд Есүсийг өгсөн бэ? Бурхан бидэнд Бурхан бид нарыг хорон муу хүн гэдгийг маш сайн мэдж байгаа хэрэг байна. Бурхан бид нарыг хорон муу хүн гэж хэлж байна. Бурхан өөрөө бид нарыг хорон муу хүн гэж байна. Орон 3 Орон 3-ын 4 дээр хүн бол хуурамч бодч зөвхөн Бурханад л үнэнч шударга юм байна гэсэн. Шударга гэсэн. Хүн бол бүгдээрээ бодолч хуурамч гэсэн. За ерөн би та бүхэнд Петрийн талаар дандаа ярьж байгаа шалхан юм гэвэл Есүс Петрийг хорон муу хүн гэж харж байсан. Харин Петр өөрийгөө харахад сайн хүн гэж үздэг байсан. Тэгээд Есүс та нар бүгдээрээ намайг хаяад явна гэсэн үед Петр өөрийгөө хорон муу гэж бас бодож исэн бол нэрээ би үнэхээр хорон муу хүн юм чинь тийм ээ. Есүсийг хажид л таараа. Би Есүсээс урагчид л таараа. Тийм ээ. Би бас тийм л юм. Ингэж хөдөлгөөний зөвшөөрч исэн бол өөрийн бодлыг амархан хайж үнэхээр өөрөөс гарч байгаа тэр бодол юу ч бишээ болгож үнэхээр итгэлээр амьдрахад амархан болно. Миний бодлоо миний гэж ойлгож өөрийн бодлыг хайж идэх юм бол тэр өдрөөс хойш бид нар Бурханы үгээр Есүсээр бид нар итгэлээр амьдрах болно. Үнэхээр бид нар Есүсийн үгээр дамжуулан бид нар амьдрал бид нар үнэхээр Бурханы хүчээр Есүсийн хүчээр амьдрах болно. Ямар ч асуудал байсан ч гэсэн ямар нөхцөл байдал тулгарсан ч гэсэн бүх зүйлийг бүх зүйлийг Есүсээр даван дийдлэх болно. Бидний итгэлийн амьдралын үндэс суурь бод өөрийгөө хорон муу гэж үзэх нь юм. Үнэхээр өөрийгөө хорон муу гэж үзэж чадах юм бол өөрийн бодол санаа хаях нь маш амархан юм. Миний мэддэг таньдаг нэг ахлагч байна. Одоо LG компани өндөр туршилттай байна. Одоо Азийн тэр итгэгч LG компани Азийн одоо хариуцсан мэргэжлснээр ажиллаж байгаа. Тэр аваад л аваад
Түүний лекч 2 удаа сонссон. Би Gangnam Style-д ажиллаж байх үед бас түүнийг ураад түүний лекч сонссон. Тэр маань юу гэж хэлж ирсэн бэ гэвэл одоо ингээ үе өнгөрөх тусам одоо J2E гэж байгаа. За одоо энэ компани ямар нэгэн асуудал тулгарвал одоо хүний харилцаанаас ч юм уу шууд захирлал руу мессеж явуулцдаг гинэ. Тэгээд тэр компани удирдлагууд ер нь тэр шинэ ажил шинэ ажилтнуудтай ер нь харилцахгүй харилцахыг хүсдэг гинэ. Яг тэгээ жоохон асуудал гарвал тэр J2-ийн дандаа захирлал руу шууд мессеж ичдэг гинэ. Ер нь сүмээс сурсан итгэлийн амьдрал юу вэ? Есүсээ бидэнтэй хамт байгаа учраас би хинтээж уулзсан Есүсийн нэрээр уулз бод. Бүх асуудал шийдэгдэнэ. Тэр итгэж байгаа тэр компани удирдлагын хүн. Гэхдээ тэр шинэ залуу ажилчтай уулзахаас айхаа болсон. Яа тэгээд би Есүсээр амьдарч байгаа учраас Есүст итгэж байсан учраас тэгээд тэр шинэ ажилчтай уулзж харилцаад үнэхээр дарамттай зүйл байсан байхгүй. Ямар нэгэн асуудал гарсан үед бурхан цаам нээж өгөөд бурхан тэд нарыг сэтгэлийг нээлгэж өгөөд орчин одоо энийг одоо өнөөгийн энийг үнэхээр хүний удирдахад маш хэцүү үе болсон гэнэ. Тэр өөрийнхөө бодлыг хаяад өөрийнхөө байр сууриа орхиод тэгэхээр өдөрдөг юм байсан учраас өөрийнхөө үжир бодлыг ярьж байгаа ч юм уу өндөр одоо нийгэм байр суурь эзэлдэг юм биш байхгүй. Тэр компани удирдлагын нэг байсан. Тэр хятадын хятад байгаа компани хариуцсан захирал байсан. Маш өндөр албан тушаалтай гэсэн. Тэр итгэвч өөрийгөө үгүйсгэж үнэхээр Есүсийн нэрээр хүмүүстэй уулзж ингээ асуудалтай харьцсан үед бурхан ингээ зам гаргаж өгч ирсэн. Бид нар өөрийгөө үгүйсгэхгүйгээр итгэлээр амьдрах гэж байгаа учраас өөрийн бодол санаа хаяггүйгээр итгэлээр амьдрах гэж байдаг. Тийм учраас итгэлийн амьдрал гэдэг чинь хэцүү юм байна гэсэн ойлголттой байсан. Хийх тусаа хэцүү юм шиг хэцүүддэг гэсэн ойлголттой байсан. Тэр захирал байсан болохоор ажлын ачаалал маш өндөр бас итгэлээр амьдрах ёстой. Ер нь итгэлээр амьдрах нь үнэхээр хэцүү юм байна гэж бодмоор байсан. Харин ажлын ачаалал өндөр байх ч юм уу, асуудал байгаа ч юм уу, зовлон байгаа ч юм уу, өвчин байгаа ч юм уу, тийм гонигдлаар байгаа учраас бид нар хэцүүдж байгаа юм биш. Та бүхэн тэр үед өөрийгөө эргэж бодож үзээрэй. Та бүхний амьдарч байгаа итгэлийн амьдрал та бүхэн үнэхээр Есүсээр хийж байна уу? Эсвэл та бүхэн өөрсдийнхөө хүчээр хийж байна уу? Өнөөдөр өглөө бид нар Бурханы үгийн өмнө өөрийгөө харахад та бүхэн тэгтлээ хорон муу хүн ямагт мухаа хүн гэж арай биш үстэй. Арай биш юм шиг санагдаж байгаа үстэй. Харин Бурханы өмнө Есүсийн өмнө бид нар бузар ямагт муухай хүн байна. Яагаад бидний хүчээр бидний хичээж зүтгэлээр бидний чар мэдтараа бид нар яг зөв хүн шиг амьдрах гэж хичээгээд хичээсэн ч гэсэн яагаад зөв болохгүй вэ? Харин яагаад бид нар ямар шалтгаанаараа Есүст итгэж байгаа? Бид нар хэрхэн зөвдөгдсөн бэ? Есүст итгэснээр зөвдөгдсөн биз дээ. Яг тэгвэл бид нарын үйлсээр
зөвхөн болж чадахгүй учраас Есүсийн ариун цусаар бидний бүх гэмийг ариусгаж өгөөд бид нар Есүсийн цусаар гэм нүүдлийг угаалгасан учраас зөвхөн болсон биз дээ. Бид нар их үндэснээсээ үүсэл гараад л гэм нүүдэл учраас бид нар хичнээн цэвэр амьдрах гэж ариун амьдрах гэж хичээсэн ч гэсэн бид нар бурхны одоо хэмжээнд тийм төгс байж чадахгүйсэн. Сайн байж чадахгүйсэн. Харин бид нар үнэхээр үндсээр ийм үн гэдгийг, ийм хорогмоо үн гэдгийг мартаж одоо аврагдсан юм чинь би сайн амьдрах ёстой. Итгэлийн амьдралаар хичээнгүйлээ амьдрах ёстой. Тийм ойлголттой байгаа буруу юм. Харин тийм ойлголттой болсон учраас итгэлээр амьдрч болохгүй байгаа. Тэгээ сатан дараа нь ямар бодол ор- оруулдаг вэ? Хийсэн ч болохгүй юм байна шүү дээ. Шүүмж бодлоготой дагаа явсан ч гэсэн, шүүмж бодлоготой санаа нэгдэл явсан ч гэсэн болохгүй юм байна шүү дээ. Тэд нарын хий гэсэн юм а хийсэн ч гэсэн болохгүй юм байна шүү дээ. Гэлээч харин хамгийн гол нь та бүхэн итгэлээр амьдрахад та бүхэн өөрийнхөө нэрээр амьдарч байна уу? Эсвэл Иесус Христийн нэрээр амьдарч байна уу? Хэрвээ сайн мэдээ судалгааны итгэгч бол аврагдсан юм чинь тэдний сэтгэл дотроо та бүхний сэтгэл дотроо Иесус амьд байж л таараа. Би үнэхээр хангамж хүн бай. Үнэхээр би ямагт муухай хүн бай. Тэгвэл бидний сэтгэл дотроо Есүс сайн хүн болж Есүс эрхэм нандин хүн болж Есүс гайхамшигтай нэгэн болж бидний тодорхой Есүс нь үнэхээр сүр завтлантай сүртэй хүн бодлоо. Та бүхэн ерөнхийдөө та нар ирээрээ гэвэл ямар нэгэн одоо шалтгаанаар явахгүй ч юм уу тэгж хэлж чадахгүй. Одоо манай Солонгос ерөнхийлөгч маа эрх жоохон түтхийдэлсэн учраас та нарыг ирээрэй гэж хэлж чадахгүй байна. Харин бидний бодол нь бурхны өв бидний зүрх сэтгэл өөрөө орж ирэхээ саатуулж байгаа. Бурхны өв орохоо саатж байгаа. Бүх юм би төвтэй өөрийнхөө үзэл бодлороо өөрийн бодлоор амьдарч байгаа байж итгэлээр тэгж амьдарч чадахгүй. Үнэхээр та нар миний араас явахыг хүсч байвал өөрийгөө үгүйсгэж Петр Есүсийн төлөө би зовж би өгтлэн Есүсийг дагнаа гэж бодож ирсэн. Харин Петр Есүс тэр Петр төлөө юу гэж хэлсэн бэ? Чи намайг дагж чадахгүй гэсэн. Харин Петр тэгж ярьж байгаа Есүсийг ойлгохгүй байсан. Юу нэ? Би одоо таны төлөө шорон үрдэл явна бас өгтлээ таныг дагаан гэж бодож байгаа. Харин яа Есүс намайг хараад намайг дагж чадахгүй гэж яриад байгаа юм бодлоо. Би ерөөсөө ойлгохгүй байсан. Есүсийг харж байгаа Петр Есүсийг хайсан хүн байсан. Есүсээс ургасан хүн байсан. Есүсийг үгүйсгэсэн хүн байсан. Харин Петрийн хувьд өөрийгөө Есүсийн төлөө шоронд бас орч чадан Есүсийн төлөө үхэж ололтой хүн, үхэж болохоор хүн гэж бодож байсан. Энийг өөртөө итгэж байгаа хэрэг. Сатан бидний сэтгэл дотроо өөрийгөө гайгүй хүн шиг, өөрийгөө гайгүй гэж, өөрийгөө сайн гэж өөртөө итгэхэд хүргэсэн. Есүст итгүүлэхгүй тул Бурхандаа итгүүлэхгүй тул адил хэдийн бид нараа үндсээр бид нар тийм бодолтой байсан. Тэгээ энэ хорвоо бид нар төрсэн байхгүй. Тэр бид нар тэрийг үгүйсгэж чадахгүй, хайж чадахгүй бол өчигдөрөө тэр бизнес эрхлэгчдийн уулзалт форумд оролцоод
Тэр ордчсон хүмүүсийг харсан чинь энэ хүмүүс ба үнэхээр бүгдээрээ гайхамшигтай хүмүүс юм байна. Эдгээр хүмүүс маань үнэхээр гайхамшигтай хүмүүс юм байна. Нэг нэгээр харсан чинь тэдний дотроо хүн болгон Есүс Христос байсан. Өөрийн бодлыг хаяад, өөрийнхөө бодлыг хаяад Есүсээр бизнес хийгээд Есүсээр бизнес хийвэл 500 дахин илүү амжилттай болно. Өнөөдөр өглөө та бүхэн ямар хөө байдлаар итгэлээр амьдардаг байсан бэ? Бурханы өмнө өөрийгөө хараад хорон боон гэдгийг хүлээн зөвшөөрч өөрийгөө үгүйсгэж итгэлээр амьдрууд та бүхэн өнөөдөр өмнөх өмнөх итгэлийн амьдралаас 100 дахин 10 дахин илүү сайн болно. Эзний удирдамж аваад амьдрах болно. 500 дахин илүү гайхалтай амьдрал руу бид нарыг шилжүүлж өгнө. Та бүхэн сайн мэдээ тараад өгнө үү? Та бүхэн өөрийгөө хаяад Есүсээр хийж үзээрэй. Одоо хийж байгаа сайн мэдээ тараалтын ажлаас илүү олон хүмүүс аврал авах болно. Та бүхэн сүүмд санхүүгээр бас тэмцэхийг хүсэж байна уу? Өргөрлөхийг хүсэж байна уу? Та бүхэн өөрийн бодол санаа хаяад эзний сэтгэлээр бас өргөж үзээрэй. Та бүхний бодсон санснасаа илүү 500 дахин 100 дахин илүү их хэмжээний өргөдөл өргөх болно. Өргөж чадхаар бурхан мөнгө өгөх болно. Өөрийгөө гайгүй гэж бодоод өөрийгөө зүгээр хүн гэж бодоод би сайн хүн би эзний төлөө шоронд орж чадхаар хүн гэж бодож авах үед Петрийн итгэлийн амьдрал нь үнэхээр бударч унаад байсан. Сорилтонд орж исэн. Шантарч исэн. Бидний итгэлийн амьдрал дотор шантарч цөөхөрч байгаа шалтгаан юунд байгаа вэ гэвэл өөрийгөө гайгүй гэж бодож байгаа өөрийгөө гайгүй гэж бодож байгаа бид нарыг бүдрүүлдэг. Нэг удаа нэг сурагч нэг пастрын өөрийнхөө явдаг сүмийн пасторт ярьсан гинэ. Пастор миний сурталчилгын дүү маань байнга улаамд ордож байна. Муу болж байна. Одоо илүү муу болох юм байгаа юм уу чамд? 50 хүүхдээс энгийн хүүхдэд 50 байгаа. Тэр 50-аас дандаа 46, 48 ордог байсан. Чи энэс илүү буурах, унах одоо унах юм байгаа юм. Бид нар яагаад шантарч, яагаад шөхөрч байгаа вэ гэвэл өөртөө итгэлээд ор тэгж байгаа учраас өөрийгөө хүлээж байгаа учраас хүлээлттэй байгаа учраас би сайн бодлоо гэсэн би аврагдсан юм чи ийм зэргийн хүн болох ёстой юм шүү. Ийм хэмжээнд хүрэх ёстой юм шүү. Ийм хэмжээнд байх ёстой юм шүү. Өөртөө ингэж хүлээлттэй байгаа учраас өөрөө тийм бодлоо гэсэн хүлээлттэй байгаа учраас шантардаг. Би өнөөдөр бодлоо ийм үгийг сонсонгоо би л уншсан чинь манай итгэгч нараа өнөөдөр хүртэл ямар байдлаараа итгэрлээр амьдсан чухал биш. Өөрийгөө хоромбоо гэж бодоод өөрийгөө ямар ч муухай гэж бодоод өөрийн бодлосоо хурамч гэж бодоод өөрийгөө хаяад өөрийгөө үгүйсгээд эзний нэрээр эзний сэтгэлээр Иесусийн бодлон санаагаараа амьдрал. Өнөөдрөөс өмнөх үеэс илүү агуу илүү мундаг итгэлийн амьдралаараа амьдрах болно. Тэр нь Библиэд гэрчилж байна. Петр өөрийгөө гайгүй гэж бодох үед бүдрээд унаад шантраад хэцүү үйлс Библиэс харвал үйлс Библиэл дээр гарч байгаа Петр нь 3,000 хүмүүс аврал авч исэн. 5,000 хүмүүс аврал авч исэн. Та бүхэн
Угжсэн Давида гэдэг нэртэй охин байсан. Тэр охины амьдлуулж байсан. Есүс Лазарыг амьдлуулдаг байсан шиг Үлс 9-р өглөг дээр Ани гэдэг хүүхэд байсан. Петр түүн дээр очиж Ани бос Есүсээс чамайг босгож байна. Чи дэвсгэрээ аваад яв гэсэн. Есүсийн хийж исэн ажилтай адилхан тэр чадвараараа тэр хүч чадлаараа Есүстэй яг адил чадвараараа чадлаар амьдрэх байсан. Бурхан яагаад тэр үйл явдлыг бидэнд харуулж исэн бодлоо. Петра өөрөө төлөвлөгөөдсөн хүн гэж өөрийгөө ямагт мох хүн гэдгийг хүлээн зөвшөөрөөд Есүс 3 удаа үгүйсгэсэн үед сардалтанд орж бас шантарч бүдэрч байсан. Гэвч Есүс бол тэр Петрийг хараад урам хугараагүй байсан. Тэр Петрийг хараад баярлаж байсан. Одоо чи намайг жинхнээсээ дагаж болохоор болсон. Чи өөрийгөө үгүйсгэхээр болсон. Чи өөрийн бод санаа хайж болохоор болсон. Чиний дотор Есүс жинхэнэ гайхамшиг үлдэхээр нөхцөл болцлон буруудсан. Тэгээд Исая 55 дугаар үгдлэг дээр эзнийг хэллэгчдийн шударга болсон хэллэгчдийн өөрийн бод санаануудаа орхиод гэсэн. Хүний бодол санаа Хүний бод санаа боромч гэж үзэж байна. Хүний бод санааг бурхан хурамч хуурмаг гэж үзэж байна. Харин бурхан бид нар итгэлээр сайн амьдруулахын тулд ямар ажил хийж авъя гэвэл бидэнд Есүс Христийг өгсөн. Амен. Нүглээс уучлагдаад Есүс Христийг зүрх сэтгэлдээ хүлээж авсан хүн бол итгэлээр хамгийн сайн чаддаг нь хамгийн гайхамшигтай хамгийн нэр төрийн сүр жавдлантай амьдрахад бүх нөхцөл өөрчлөлт нь Есүс Христ дотор бүрдсэн байна. Тавхан адалмаач нэг тавхан ийм хэмжээний адалмаач байна уугүй сайн мэдэхгүй. Адалмаацны тавхан адалмаацны үндсийг сайн мэддэг баха. Ийм хэмжээний адалмаач байвал тавхны хүссэн бүхнийг хийж чадан сайн машин авч чадан тансаа гэр ороотой болж чадан. Тавхны дотор ийм адалмаач шиг Есүс Христээр дотор байгаа. Тэгсэн хэрнээ Есүсийн талаар мэддэг хүмүүс их байгаа. Би үнэхээр эзний тухай хэр зэрэг мэдж авъя. Хэрвээ эзнийг бас сайн мэдэх юм бол тавхан өөртөө санаа тавьж өөрийнхөө төлөө гэсэн бодол санаа бүгдийг авч хаяад тавхан Есүс дотор үнэхээр ерөөлтэй үнэхээр аддартай итгэлээр амьдрахад бүх нөхцөл байдал нь Есүс Христ дотор бүрдсэн байгаа. Баггүй аавынхаа гэрдлөө буцаж ирсэн үед айдлын аавын сэтгэл дотор тэр баггүй азаргалтай болохоор бүх нөхцөл байдал нь бүрдсэн байсан. Тэгээд бид нар баян сайн хүнд болох гэж өөрийгөө бурханы өмнө сайн хүнээр одоо сайн хүн сайн хүн юм шиг одоо дүр үзүүлэх гэж байгаа учраас гоо Есүст итгэхгүй болж байна. Харин бурхан биднийг хором ямар хуухай хүн гэдгийг мэддэг байсан болохоор бидний сэтгэлд Есүсийг өгсөн. Бидний сэтгэлд Есүс өгсөн. Бид нар ч юм уу Петр шиг үнэхээр Есүсийг ашиглах ёстой. Тэгээд Колоссе Библи дотор тавхан юу хийсэн ч вэ? Бүх юм дээр Есүс Христийн нэрээр хийгээрэй. Есүс Христээр дайдаад Бурхандаа бас талархаарай гэсэн.
итгэлийн амьдралын хамгийн агуу зүйл юу вэ гэвэл Бурханы өмнө өөрийгөө үгүйсгэх нь юм аа. Бид нар агуу зүйл гэхээр тийм юм гэж юу ах вэ гэж бодож магадгүй. Харин бид нар өөрийгөө үгүйсгэж нэг ч гэсэн Бурханы ягийг зөрсгөлээ босоод чадах нь үнэхээр Бурханы хувьд агуу зүйл лээ. Тэр хүн бүх юмыг дараа нь Бурханаар дамжуулан бүх юмыг хийж чадах болно. Ээжийн сэтгэл бидний сэтгэлийг болох үед бид нар үнэхээр эрэлттэй хүн болж байгаа. Үнэхээр нэрвтрийн болж байгаа. Маш харанхуй зургийн дотор бүх юм бодол. Тэрлэр амьдрахын тулд байнга өөрийгөө харан ямагт муухай хүн гэдгийг бодож авах ёстой. Мэдж авах ёстой. Тэгээ Папастр 1962 онд өөрийгөө бүтлгүүдсэн хүн, бүдэрсэн хүн гэдгийг хүлээн зөвшөөрөөд Иесус Христээр амьдарсан амьдрал үнэхээр талархалтай сайхан жисэн. Тэгээд таахын өөрсдийгөө үнэхээр харамуу бузараа би үнэхээр Бурханы харамуу байна. Өөрийгөө хайж Есүсийг Есүстэй хамт явдаг итгэлээр амьдрал бид нар ч гэсэн Папастр шиг бид нар ч гэсэн Петр шиг эзэн бид нарыг тэгж удирдаад бид нар үнэхээр энэ бивэр бидэнд ирж байгаа итгэлийн амьдрал юм аа. Өнөөдөр номнод луугаар өндөрлж байна.